За, гал асаагаар. Гала асаагаар. Үүр хараагүй. За, сайн болчих. Чи болж. Энд дээр гад барьж үзэхгүй чи. Энд дээр барь, зураглын намайг өрөөлөө. Тэгэхээр хаалт нараа шатшиг айм болов. Тэххүү хэр чи энэ дүр очиур шатах гэдэг шүү дээ. Тэд ашиг бүцлэхгүй. За. Бодаггүй аа, бодаггүй. Гур гараагүй шүү дээ. Гарч ийна. Гарч ийн, гарч ийн. За, за одоо хий. Йоо, хийм. Экскурсион хийх юм бэ?